스마트업체계맨 PHS 열지나 자 아름다운 인칭 저러먹고 우담바트로 쏘나 인도들어 살나 에스 아름다우게 저러먹고 우담바트로 쏘나 인도들어 살나 자 인는 에스린 사이트론 얼추지 부대래 자 인가 사이트론 얼은 곳 사이트론 조이리슨 더들어진 신이래 자자 энэ доош нь ингээ үзэх юм бол тавш танилцуулгад байна тийм ээ за энэ юу гэж байна энэ болохоор зэрэг за USB 3 гэсэн одоо тийм оролттой энэ болохоор USB 2-оос болохоор 10 дахин илүү хурдтай кино зураг файлыг татах чадвартай амархан татчихдаг гэж байна за энэ болохоор зэрэг за ер нь бол нарны гэрэлд ч гэсэн хүчтэй тийм хүч одоо илүү хүчтэй болгосон тийм дэлгэц нь илүү тод харагддаг аа. За энэ болохоор зэрэг юу гэж энэ дээр болохоор зэрэг за энэ 812 11AC гэдэг энэ болохоор зэрэг одоо 802 11N-с 3 дахин илүү хурдтай варилсаар одоо халуудт юм байна аа. За дэлгэц нь бол Full HD 1920 1080-д 13 15 16 инч гэж харсан тийм. Энэ бол одоо ингээд кино энэ төр үзэх тохиомжтой Full HD гэж байна. За энэ одоо сайн мэдэхгүй байна. Solid State Drive гэдэг нь хажуу талтай тийм оролттой юм байна. Хажуу талтай энэ талтай юм оролт байгаа. Энэ талтай. Тэр их хэлж байна тийм ээ. За ингээд үүлний систем бол энэ Chroma OS-ын тэр гээд. За screen нь 16 15 инч гэж хамгийн чухал тийм ээ. За бүстэн та нарыг аваад үзэж чинь үз. За Amazon дээр ямар үнэтэй юм гэж харъя тийм ээ. За Amazon дээр бол бас certified нь 164 доллараас байна. Тийм ээ. 164 доллараар гарч байна. За Groupon дээр орж үзье. Groupon дээр орж үзсэн 139 доллараар байж байна. Тийм үү? За. За би өөрөө энийг бас хэрэглэдэг юм аа. Тэгэхээр надад их таалагдсан байна. Одоо энийг баг Роодласаа хэрглэж байна. Юу нь таалагдсан гэвэл хурдан вирусдгүй. За Google application дээр ажилладаг учраас тэр вирусдгүй саргалтай байхгүй. Chrome дээр ажилладаг учраас тийм ээ. Chrome гээд Chrome browser дээр ажилладаг учраас тэр вирусдгүй саргалтай байхгүй. За мэдээж 15 инчийн лаптопыг бол 180 доллар авах гэдэг маш хямдхан байгаа. Өөр юм 15 инчийнхээ үед юм хямдхан авах боломж би бол сайн мэдэхгүй байна. За 12 цагийн батарей барьдаг. За веб камер нь HD өөрөлд хүнтэй одоо вебээр уулзч бол өөрө шин төрөл тод харагдана гэсэн үг. За мэдээж дэлгэснээр Full HD дэлгэцтэй. За Google Drive дээр бол 100 GB хүртэл одоо бичиг нь хадгалж болдог Drive тэнд мөнгөө хадгалж болно. За би нэр бүр биш тэгэд гэдгийг тухай тайлбарлая те. Ягаад ингэ 199 доллар үнэтэй юм чи одоо 180-аар Монгол зардал гэдэг юм бэ гэдэг нь. Ягаад татчих асуудал байгаа. Тэгэхээр зэрэг старт гэж юу болоод байна? Юу тусах гээд ахчихна? За ерөнхийдөө бол Тэр бүр биш гэж юу ярьж байгаа юм тоо тарий те. За тэгэхээр эр бүр биш гэж юу яриад байгаа юм бэ гэхээр зэрэг энэ болохоор зэрэг одоо үйлдвэр нь одоо ямар нэгэн шалтгаанаар буцаад одоо нэг ямар нэгэн шалтгаанаар буцаад үйлдвэр дээр буцсан зүйлийг зас үйлдвэрийн аргаар засаад тэгээ тестлээд одоо буцаад одоо үйлдвэрлэгч нь өөрөө тестлээд буцаад зарж байгаа бүтээ одоо бүтээгдэхүүн эр бүр биш гэж сэргээн засварлагдсан гэж ярьж байна тийм ээ. За. Гэтэл ер бүр сервис асуудалч нь хвчлэн бол шинээрээ байдаг тийм харил хэрэглэгчнэр одоо даван гота буц ямар нэг шалтгаанаар буцаагаад тэгээд буцаасан байдаг. А тэгээд энэ нь болохоор зэрэг
тэр дефектүүдийг нь бол одоо засварлаад, тэгээд шалгаад, тиймээс найдвартай ажиллагааг шалгаад буцаа үйлдвэрлэгч нөөрэ одоо шалгасан бүтээгдэхүүнийг одоо бид тэр репур биш мэт гэж байгаа. Тэгэхээр миний ойлгож байгаагаараа би бол энийг бол баг шинэл гэж ойлгодог, тийм ээ. Яг засварт орсон гэхдээ үйлдвэрнүүд баталгаа өгж байгаа учраас тийм ээ. Шинэ гэж. За ингээд Facebook-ийн Smart Shop зэрэг юм гэсэн сайтн дээр байгаа шүү. Улаанбаатар 180 доллар зарж одоо яг нэг ширхэг бэлэн байна. Энэ утас халуудж байгаа нь. За. Хаал ясна баярлаа. Юу гарэ? Тэр нөгөө энэ зэрэг асуулт өөлийн доотлолт нь бичичээрэй, хариулнаа. Асуулт бол хариулна шүү.